Монгол Улсын Засгийн Газар 2012 онд эрдэнэс тавталгаа хувьцаат компани нийт хувьцааны 20% болох 3 тэрбум ширхэг хувьцааг иргэн бүрт хуваарлсан мэлээ. Ингэснээр нэг иргэнд 1072 ширхэг хувьцаа ногцсон, эрдэнэс тавталгаа гэх 15 тэрбум ширхэг хувьцаатай томоохон компани хувьцаа эзэмшигч болохыг иргэд хүсэхгүй байгаа бололтой. Өнөөдрийн байдлаар 1 сая 700 мянган иргэн үнэ цаасны дансаа нээлгээг байна. Жишээ нь эрдэнэс тавталгаа компани маань Монгол Улсын нутаг дэвсгэрт байгаа Өмнөг аймагт байгаа 5 толгой ордын 6 тэрбум тон нүүрсийг эзэмшдэг. Лицензээр эрдэнэс тавталгаа компани эзэмшдэг. А тэгвэл эрдэнэс тавталгаа компани хин эзэмшдэг вэ гэдэг асуулт асуух хэрэгтэй. Тэгвэл эрдэнэс тавталгаа компанийг 2.5 сая иргэн бид нэр 1070 ширхэг хувьцааг эзэмснээр эрдэнэс тавталгааг эзэмшиж байгаа гэсэн үг. Тэгэхээр хувьцаа эзэмшнэ гэдэг нь тухайн компанийг өөрийг нь нөөцтэй ирээдүйн бүх боломжтой нь эзэмшиж байгаа юм л процесс байхгүй. Тэг өнөөдрийн байдлаар 300 гаруй мянган иргэн бол энэ хувьцааныхаа оронд мөнгө аваад хэрэгэлцсэн. Хөгшин бичлэл төр оюутнууд бол мөнгө аваад хэрэгэлцсэн учраас хувьцаа байхгүй. За тэрийг шалгаж болно интернет рүү ороод. 2.5 сая иргэн өнөөдөр хувьцаа эзэмшигчээр бүртгэгдсэн байна. 2.5 сая иргэний өнөөдөр 800 гаруй мянган иргэн нь үнэт цаасны дансаа нэгээд хувьцаагаа аль бисээр баталгаажуулаад авчихсан байна. Тэгэхээр цаана нь сая 700 мянган иргэн үнэт цаасны дансаа нэж баталгаажуулж аваагүй байна. Иргэдийн энэ назгаа байдал хувьцааны талаарх мэдлэг муутай холбоотой гэдгийг ихсрүүлж хэлж байна. Ирээдүйд Монгол улс өмч хувьчлалаар 475 компани хөвчилж байсан. Тэр үед хүн бүрт 70,000 төгрөгөөр хувьцаа авах эрх өгсөн юм а. Тэр эрхийн бичгээ авчгаад өнөөх хүртэл хадгалж явдаг хүмүүсийх яах ёстой байсан бэ? Иргэд брокерийн компанид очиж дансаа нээлгээд дансандаа хувьцаагаа бичүүлж өөрийн өмч болгох ёстой байсан. Эрхээ эдлээгүй өөрийн хувьцааг өмч болгож аваагүй хүмүүсийн хувьд цэнхэр тасалбар нь юу ч биш болсон. Тухайн үед дансаа нээлгээд явж байсан хүмүүс өнөөдөр хувьцаагаа зарж борлуулах эрх нь нээлттэй байгаа. Яг түүн шиг эрдэнэс тавталгаа хувьцаат компани дансаа нээлгээд авчихсан цагт тавталгаа арилжаанд ороод бүртгэлээ хаасны дараа нь хувьцаагаа зарж борлуулах ашиглах эрхтэй болох юм аа. Хувьцаа уулан чухал зүйл л багтаа. Манад одоохон дөнгөвчсэн л байгаа юм шиг. Данс байхгүй. Оо тэр талаар сайн мэдэхгүй л. Ерөөсөө сонсгоч. Хувьцааны нэрэн дансаа болно гэж. Энэ бас нээлгэсэн. Нээлгээгүй одоохондоо тийм сонирхохгүй л. Одоо бол одоо тийм тодорхой мэдэх юм алгалаа. Нэг жүнийг 933 төгрөгөөр нэрлсэн 1072 хувьцааг иргэд борлуулах, үр хүүхдэд өвлүүлэх, барьцаалах зэрэг боломжууд нэгдсэн. Иргэд өөрийн нэрээр эрдэнэс тавталгаа хувьцаат компани хувьцаа барьсан эсгийг нэтцэг SCHCD цэг имэн регистрейшн гэсэн хаягаар орж регистрийн дугаараар шалгаж үзээд хувьцаагаа үр ашигтай байлгах талаар санаа тавих цаг ирлээ. Монгол Улсын бүх иргэнд хамааралтай атла намгэн болоод исэн 1072 хувьцааны асуудлын ийхүү иргэн яригдж эхэллээ.